Арим төрийн үзэгчтэй амдэраа нэвтрүүлэг ээлж дугаараа эхлэж байна. Тэгэхээр өнөөдрийн манд зочин улс их хурлын гишүүн Амар Жаргал. Манай үзэгчдийн хүндлэж бидэнд цаг зав зарцуулж байгаа танд талархлаа илэрхийлье. За намайг өрсөн явдалд бас их баярлалаа. Тэгэхээр тантай уулзсных Монгол Улсын эдийн засаг ер нь бол сүүлийн үед бол урд байгаагүйгээр эрчимтэй өсөж байна гэсэн мэдээлэл одоо өдөр алган хэвлэл мэдээлэл ирсэл дүр засгийн тэргүүнүүд ч өгч байна. Тэгэхээр бодит байдал дээр иргэдийн хувьд үнэхээр эдийн засаг өсөж байгаа нь хэр мэдрэгдэж байгаа болоо гэдэг эргэлзээ их байна л да. Эдийн засагч хүний хувьд энэ салбарт та бас олон жил судалгаа хийдэг, бас жинтэй үг дуурдаг хүний хувьд яг энэ тал дээр ямар байр суурь хэлэх вэ? Яг олон улсын статистик том мэдээ бол үнэхээр эдийн засгийн өсөлтийг харуулж байгаа. 10 хэдэн хувиар өснө гэдэг бол ер нь маш өндөр үзүүл л дээ. Ер нь жилдээ бол нэг эдийн засгийн 3-5% өсөлтөл байхгүй. Гэтэл чинь бид нар бүр 10% өсөө. Тэгээд 10-аар зогсохгүй. Одоо энэ сүүлийн он гэтэл 17% гэж ярьж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол ер нь урд өмнө байгаагүй маш том өсөлт байгаа юм л да. А чухам энэ өсөлт хаана гарч ийн? Юунаас болж ийм өсөлт гараад байна? Энийний үр дагавар нь юу байгаа юм бэ гэдэг дээр бол бид нар бас тэр болгон учир начрыг нь олж чадахгүй. Яг нь ерөнхийдөө бол мэдээд байгаа юм. Энэ бол уул уурхайтай холбоотой байна гэж. А тэр уул уурхай юм чинь эдийн засгийн бусад салбаруудтайгаа чухам аль шугамаараа яаж холбогддог юм гэдгийг бас тэр болгон учир начрыг нь олж чадахгүй л байна. Тэгээс сүүлийн үед би зүгээр нэг бодоод байгаа юм бол ер нь хүнчлийнхээ ярээр хөлөөж ийн гэдэгтэй адилхан. Уу ер нь өөрийнхөө хэрэгжилж чадах, захирж зарцуулж чадах, тэр ашиглаж чадах хэмжээндээ эдийн засгийн өсөлтөд бас барьж явахгүй бол болохгүй юм болов гэсэн нэг бодол сүлийн үе төрөд байгаа. Тэр өсөлт яг аль салбарт илүү нэлцээд байгаа юм болоо? Хинд илүү одоо хүртээмжийн хаана байгаа юм болоо? Одоо ер нь бол одоо иргэний нийгмүүд ч юм уу тийм хүмүүс ярахаараа бас зөвхөн уул уурхай одоо ордууд эзэмшдэг хитэн гэр бүлд очиж яана гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр нөгөө хүмүүс нь үнэхээр тийм байгаа юм болоо гэж бодож байгаа. Гэтэл яг ингээд төсөвт орж ирж байгаа мөнгө ч юм ингээд уул уурхайгаас орж ирж байгаа мөнгө ингээд хуваарлсан байдлыг харах юм бол боловсрал эрүүл мэнд ч гэдэг юм уу нийгмийн халамж ч гэдэг юм уу тэр зүг рүү ингээд ихэнхэн зарцуулсан юм шиг харагдаж тэгэл та. Орж ирж байгаа нь уул уурхайгаас үндсэндээ бол. Тэгээ уул уурхайг дагалдаж явдаг зарим нэгэн салбарууд бас тодорхой үзүүлэлтүүд нь бол нааштай эрг гарч эхэлж байна. Зүгээр шийдвэрлэх роль гүйцэтгэж чадахгүй байгаа гэхдээ гайгүй болж байна. Ороод ирсэн мөнгө нь хуваарлагдчихж байгаа салбар гэдэг юм бол үндсэндээ хүн болгонд жигдхэн өгё гэдэг нэг ийм зарчмаард яваад байна шүү дээ. За боловсролын салбарт гэхэд яг л бүгдээрэнд нөгч хэрүүд мэдгээд ингээд нэг жигдхэн дараагаад байгаа хэрэг нэг тийм дөрвтөө нүдэнд том бүтээн байгуулалт маягаар босч ирж харагдаж байгаа юм бол бас харагдахгүй л байгаа юм л доо. Өмнөний гэлэхэд бол өнгөртнийхөө нөхөсийг л одоо нөхөл яваад байна гэсэн үг шүү дээ. Нөх цорхоогоо л нөхөж яваад байна гэсэн үг. Тэгэхээр цаашдаа баримтлах илүү оновчтой бодлого нь юу байх юм бол таны бодлоор? Миний бодлоор бол хүч хөрөнгөө бол төвлөрүүлэх хэрэгтэй гэж үүч. Тодорхой салбарууд төр төвлөрүүлээд тэр салбарууд нь бол эдийн засгийн амин судас болж идэг тэр салбаруудаа барьж аваад тэрүүн дээрээ хүч хөрөнгөө төвлөрүүлээд тэрүүн дээрээ шийдэд авчих хэрэгтэй. Нин тэрүүн миний бодлоор бол энэ уул уурхайн салбараас орж иж байгаа мөнгөийг бид нар эрчим хүчний зарцуулах хэрэгтэй. Эрчим хүчний их үүсвэрээ баталгаатай болгож авах хэрэгтэй болж байгаа. Тэгээд цаашдаа гадагш нь эрчим хүчтэй экспортлдог тэр потенциалыг бий бүрдүүлж явах хэрэгтэй гэж бодчих. За хоёрдугаарт нь сүүлийн үед их хэрэгдэт байгаа салбар бол энэ одоо бензин шатхуунтай холбоотой боيو. Басад нэг төлөв шигч мөчнөл нэг салбар л юм л да. Энэ рүү бас нэлийн мөнгө зарцуулах хэрэгтэй болж байна. За тэгээ гуравдах нь бол мэдээж хэрэг дэд үтцийн салбар гэдээ ярьж байгаа зам харилцаа холбоотой. Энэ юмнуудыг бол нэн тэргүй ээлж бид нар босгож ирэх хэстэн болов гэсэн ийм л ойлголт харагдаж байна. Гэхдээ энэ маань бол ойрын одоо нэг 3-4 жилийн дотор л хийх хэрэгтэй ажил. А цаашдаа бол ер нь жоохон томхон дүр төрхөө аваад үзэх юм бол бид нар 3 чиглэлээр ажиллах хэрэгтэй гэж бодчих. Нэгдүгээрт нь бол юуны өмнө энэ ард иргэдийн орон сууцчлуулах асуудал үйл хөдлөх хөрөнгөтэй болгох чиглэлийн ажлыг бол ердөө маш дөрөвтэй барьж авч. Энэ төр одоо шаардлагатай байгаа төр санхүүгийн зах зээл институтуудыг бүгдийг бүрдүүлэх чиглэлээр ажиллах хэрэгтэй гэсэн нэг ийм юм байж байгаа. За хоёрдугаарт нь энэ боловсруулалтын салбар. Тэгээ боловсруулалтын салбарт гарч байгаа энэ нэг чанарын өөрчлөлтүүдийг ямар нэгэн бодлоор шийдэх хэрэгтэй гэж боддог. Үнийг хэлэхэд өнөөдөр Улаанбаатар хотод боловсрал эзэмшиж байгаа хүүхд хөдөөд боловсрал эзэмшиж байгаа хүүхдээс хамаагүй илүү нөхцөл сурж байгаа. Материалын бааз нь ушаал ондоо шүү дээ. Гэтэл Улаанбаатар хот дотроо чинь одоо хотын төвд ч байд юм уу эсвэл одоо хотын захаар байж байгаа сургуулиудын материалын бааз ихтер бас ондоо байж байгаа. Тэгэхээр Монгол улсын иргэн цаашдаа ер нь Монгол улс хөгжөөл гэж байгаа иргэн
өөрөө их мэдлэгтэй боловсралтай хүн байх ёстой шүү дээ. Тэгээ тэр утгаараа Монгол улсын аль ч өнцөгчөө амьдрч байна гэсэн чиний эзэмшиж байгаа боловсрал бол ердөө дээд зэргийн боловсрал байх ёстой. А тэр бол би ерөнхий боловсралтын тухай ярьж байна тийм ээ. А тэр бол жигд тэгш байх ёстой гэсэн. Ийм чиглэлийг онцгой анхаарах ёстой болов уу гэсэн л бодол нотор. Тэгэхээр